Хөгжингөө тэвэх тоглож хичээлээс оройдоо. Харин хамтаараа зугтаж бид хажуу айлын хашаан дээр авирч гарan согтуу ахын шидсэн чулуу ташаан дээр доошо бууна зодуулан шүдэ зууна гараацаж найзыгаа би холдуулах гэж хамгааш нууна. Тэр үедээ үүр байна гэж хэнд ч хэлээгүй найзаа амласан, амлалтандаа хүрч чадаагүй гэж бодохоороо харамсан. Худны хоёр пизда гэсэн хүмүүс намайг тавлсан. Амьдрал гэдэг зүйл хүрч ирээд нөхөрлөлийг цавлсан. Миний найз яг л самурай шиг хөдөлнө, зовлон дундуур нэгнээ бодож алганаас нь хөтөлнө. Аюул гэдэг зүйлийн одоос хоёулаагаар атгана. Миний найзыг хүзэн пиздаг занаж байгаа татгана. Энүүхэн хашааны зай бидэнд хотдог. Тэр үүхэн тэндээ чинэлэн. Let's go. Миний дуунууд дундад цуварна. Чиний найз охины чин ааштай хувирна. Хийдгүү новш бүгдийг нь самарна. Дасаагүй гудамныхаа даван дээр нь даварна. Мэдэхгүй дээ пиздагийн ямар хүнийг тэвчээд харуулсан би тэдэнд яг ямар хүнээ. Намайг ярьж байна амар гүгээс амар гинүү. Лалар гэж чи 23 оны намар мөн үү? Өндөр зүсүргэл хүрээрээ мөндөр. 2004 хамаа хөгжим гэдэг төрөгтөө, амьдрал эсвэл үх гэдэг хоёр шуурган төрөгтөө, гудамжиндаа сайран гартаа төмөр тэрэг төрөгтэй, ярилцаж үтсэнгүй мэн чин андын үнэн төрөгтэй, айлчилж ирсэн ахыг ааваа гэж андуурахта, ганцаардал минь таван хантад хэрэлдэн хан туурахта, нарийн гудамд бүдүүн гамбай танхай гэж галуулахта, эхийн нулимс гашуун байдгийг үеийн нөхдөд дуулгасан. Ахын өдөр цаг амьдрал хамаа ураг шаагн, хамгийн дэлгэц цаг маяг чихэн дээр минь шаагн, ирсэн хүнээ дүүгэн тэд нар намайг хүндлэн таагн, банзан хашааны завсар бүрээр утаа баагна. Хөвсгөл аймаг тариалан миний гүнд энэ чи авирлан, буруу замаар будаа тавил хутга тусна хавирганд, хайрлсан охин минь болтын тэвэрт намайг хавирхад, хундаг тулгаж.